22 онд төсвийн орлого 17.1 их 80 төгрөг, зарлага нь 18.1 их 80 төгрөг болж төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 1 их 80 төгрөгний одоо алдагдaltaа гарсан. Эдийн засгийн өсөлт 4.8%, инфляц одоо 13.2% байгаа. Гадаад худалдааны эргэлт 21.5 тэрбум доллар болж худалдааны тэнцэл 3.8 тэрбум долларын одоо ашигтай гарсан боловч одоо төлбөрийн тэнцэл 779 сая долларын алдагдaltaа. За нийт салбаруудаас уулуурхаагаас бус салбар нь бол одоо өр үйлдвэрлж байгаа. Ийм л үнэтэй байна. За урсгал данс 2.7 их 80 төгрөгийн алдагдaltaа, санхүүгийн данс 1.5 их 80 төгрөгийн алдагдaltaа, нөөц хөрөнгө 1.2 их 80 төгрөгийн алдагдaltaа. Ийм баланс дүн гарч байгаа юм байна. За Монгол улсын нийт гадаад өр 33.5 тэрбум доллар байгаа. За үүнээс одоо гадаадын тэр шууд хөрөнгө оруулалт зээлг нь 2022 онд 12.5 тэрбум доллар байсан 13.4 тэрбум доллар болж 900 сая доллар өссөн байна. За засгийн газрын нийт өр 5.9 их 80 төгрөгөөр өссөн. Ийм л одоо баланс харагдаж байна да. Энэ жилийн одоо 22 оны одоо жилийн дөнгөөр бол төсвийн орлого бол нөөсний одоо борлуулалт нөөсний хэмжээнээс болж нэмэгдсэн. За эдийн засгийн үзүүлэлтүүд бол ийм хангалтгүй дүнтэй байна. За энэ доктор одоо бас нэг юм хэлэхээр өрийн одоо үйлчлэгээ 808 тэрбум төгрөг байгаа. Эргэж төлөгдөх одоо цэвэр зээл 112 тэрбум төгрөг. Гадаад өрөнд одоо зарцуулагдах энэ төсвөө зарцуулагч байгаа мөнгө асар их хэмжээ байна. За энэ чиглэлд одоо ямар бодлого барьж байгаа вэ? Одоо хамгийн сүүлд босгосон бонд ч одоо 8.1 хэдэн хувийн хөөтэй шүү дээ. Энийн тэрийг солих чиглэлээр юмнууд хийгдэж байгаа юу гэсэн нэг их асуулт байна. Хоёр дахь асуулын зардал 969 тэрбум төгрөгөөр хэтэрсэн гэдэг энэ юм дээр явж байгаа юм. Мэдээж орон нутгийн нутгийн зардал мардал байж магадгүй байх. Зүгээр энэ дээр нийт одоо зардал өссөн гэж яваад байгаа. Энийг одоо яаж зохицуулах хэвээр юм. Хоёр дахь асуулт. Гуравдугаарт нь ирээдүйн хувь сангаас 26.4 тэрбум төгрөгийг илүү зарцуулсан гэх. Тэгээ энэ одоо ямар учиртай вэ? Энэ Монголын хүүхдүүд одоо ингэж олон өсөөгөө. Энэ хүүхдийн халав дутуу тооцсон юм уу? Ийм асуулт байна. За дараагийн асуулт энэ төлөвлөлттэй холбоотой. 22 онд бол 21 оны гүйцэтгэлээс 700 тэрбум төгрөгөөс хүлээгч байгаа гүйцэтгэлээс 700 тэрбум төгрөгө дутуу төлөвлөсөн. 23 онд одоо мөн ад эргүүлжилж байгаа. 23 оны эхний одоо 5 сарын байдлаар манай төсвийн орлого бараг 9 их 80 төгрөг төрж байгаа. 2023 оны эхний хагас бол 10.5-аас 11 тэрбум төгрөг болно. Их 80 төгрөг болно. За ингээд үзэхээр бол хүлээгч байгаа гүйцэтгэл 22 орчим их 80 төгрөг болох юм боломжтой. 24 онд одоо бид одоо 21.1 гээд төсөвгөрөөний мэдээлэл ингээд явуулсан л да. Тэгээ н ягаад ингэж одоо боломжоосоо дутуу төлөвлөлээд байдгийг юм бэ? Монгол улс ч одоо асар их одоо хөгжлийн потенциалтай шүү дээ. Одоо сая гарч байгаа тэр ашигт малтвлын нөөцөөр дэлхийд 9-т орж байгаа гэж байна шүү дээ. Маш их хэмжээний одоо боломж байна шүү дээ. Нэг 15-аас 16 тэрбум долларт эдийн засаг эргээд байдаг. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нэг 50,000 доллар тогтцсон байгаа дээ. За сангийн сайд болдын чухлаар л. За Батуур шүний асуултанд хариулъя. Дахны гүшүүд нэгнээсээ асууад нэг нь хариулаад байх гэхгүй байлгүй энэ удаа. Төрөн зам асуусан шүү. За засгийн газрын өрийг төргөө илэрхийлэх юм бол энэ аншийн зөрүүнөөс тэгж өссөн харагдаж байгаа. А валютаар илэрхийлэх юм бол багассан байгаа. 9 тэрбум 440 саяас 21 оны жилийн эцсээс юу 22 оны жилийн эцэст 9 тэрбум 280 сая болж ингэж буурсан байгаа. За бид дотоод нийт бүтээгдэхүүнээ өсөх эдийн засгийн хэдлэгтэр бол онцгойлон анхаарч байгаа. Тэгэхээр энэ тэгэхээр засгийн газрын энэ өрийн хэмжээнээс илүүтэйгээр бид өрийн ашиглалт, өрийн менежментэн дээр энэ өрөр
эдийн засгийг тэлэх эдийн засгийн өгөөжтэй төслүүдийг хэрэгжүүлж чадчихвэн үгүй юу гэдэг дээр илүү анхаарах хэрэгтэй юм байна. За өрийн хувьд бол бид маш сайн сахилга баттай явж байгаа. Засгийн газар маань одоо улсын хурлаас баталж өгдөг дунд хугацааны 3 жилээр одоо баталж өгдөг гадаад төрийн стратегийнхаа хүрээнд ажиллаад явж байгаа. Өнгөрсөн жил шинжилсэн одоо бид 2025 он хүртэл ажиллах одоо 3 жилийнхаа гэрээн даалгавраа аваад явж байгаа. За энэ дөр бодлогыг маш тодорхой заасан байна. Яг энэ бодлогыг хүрээнд л явна. Өөрөөр хэлбэл бид нар богино хугацаатай өндөр хүүтэй арилжааны зээл бонд дахиж гаргахгүй. Ийм одоо үнэтэй богино хугацаатай ийм мөнгөөр төсөл хөтөлбөр санхүүж үлдэхгүй. А харин одоо хөгжлийн урт хугацаатай хөнгөлөлтөө ийм зээлэр л одоо урт хугацааны санхүүжлтүүдэд хийнэ. За мөн одоо төр хувьчлийн түншлэл гадаадын хөрөнгө оруулалт шууд хөрөнгө оруулалтуудыг бол дэмжиж ажиллана. Улсын хурлаас батлагдсан шин зэрэглэлийн бодлогын хүрээнд 90 гаруй төслийн нийтдээ 100 гаруй ихний төрийн хөрөнгө оруулалтууд байгаа. За эндээс дөнгөж бол 10% нь бид төсөв хөрөнгө оруулалтаар хийдэн. За бусад нь бол одоо нэг хөнгөлтэй зэл эсвэл гадны шууд хөрөнгө оруулалтаар хийгдэх ийм одоо төслүүд байгаа юм. Өөрөөр хэлбэл тэндээс бол одоо өрийн дарамт нэмэгдэхгүй гэсэн үг. За 865% хүүтэй одоо бидний хамгийн сүүлийн century 2 төсөл маань одоо хэрэгжсэн. За энэ хүү бол одоо Америкийн одоо Fed-ийн хүүтэй харьцуулах юм бол Fed-ийн хүү 4.5 байгаа. Инхээр 4 одоо яг цэвэр зүрхэн 4.15 гэсэн үг. За энэ бол одоо засгийн газрын өмнөх хүүгийн түвшнүүдээс бол хамгийн бага түвшинд байгаа гэсэн үг. Өмнө гарч ирсэн 4.75 дээр гарч ирсэн хүү 5.75 дээр гарч ирсэн хүү тэр үед Америкийн Fed-ийн хүү 1 хүү байсан. Зөвхөн ингээд 4.7 гэсэн үг. За тэгэхээр одоо сүүлийн үед гарч байгаа засгийн газрын одоо гадаад менежментийн өртөг маань бол ийм хүү амжилттай буурч байгаа. За 24-25 онуудад бид одоо тэг тулсан гадаад томоохон өрийн эрсдлүүдээ бол одоо бүгднийг зохицуулт хийж амжилттай хойшлуулахын хойшлуулсан за шууд төсвөөс олон төлөөд ингээд явж байгаа. За ирээдүйн сангийн үг нэрсэн дүнгийн өсөлтийг хэн ярих вэ? Гамбат төрийн мөчнөр арга хэлээд гэх. За 83 сангийн оны төрийн дарамт бичгийн дараа жигждийн гамбат хариулна. 82. 82. Өнгөрсөн 2022 онд бид 22 оны хүүхдийн мөнгөнд тэтгэмж төсөн 20 тэтгэмжийг бодохдоо бид нар 21 оныхоо гүйцэтгэл дээр үндэслээд нийт батлагдсан төсөв дээр бид нар хүүхдийн доогоо 1.2 сая хүүхдэд үндэслээд тооцсон байсан. Энэ 21 оны эцэст хүүхдийн тооны өсөлтөөр 13,000 хүүхд нэмэлт хүүхэд бол гарсан. Энтэй холбогдуулаад зардлын нэмэлтүүд бол гарсан байгаа. Бид яг төлөвлөгтөө бол өмнөх сарын өмнөх оны гүйцэтгэл дээр үндэслээд тооцдог байсан, тооцоод явж байгаа. Гэтэл гүйцэтгэл дээр бол хүүхдэд нэмэгдж гарсан учраас бид энэ нэг хүүхдийн мөнгийг өгөхгүй байх боломжгүй. Бас энэ хэмжээнд нь тооцоод олгосон ийм асуудлууд бол байгаа. Гамбатаргаас 82. Гүйцэтгэл хариулж. Яг хитэрсэн асуудал өнгөсөн гүйцэтгэл рүү нь байхгүй бид нэр зохицуулалт хийгээд яг батлагдсан үнэндээ хитрэхгүйгээр гарсан юм байна. Би яг таны янд хитэрсэн 900 хэдэн тэр өнгө гэдгийг өгөн тийм гүйцэтгэл байхгүй нэ аудит нэмэд тодтоод чирэв хитэрсэн бол аудитын шалгалтаар гараал ирнэ л дээ тэр нь. За одоо Монголынгийн айдас. За Батмөр гүшүүнд тодруулж байна. Багийн Батмөр гүшүүнд тодруулж байна.
Оны сүүлээр бол төсөв бол төсөв орлого давж биелсэн. Нөгөө талдаа бидний бас тооцоолоогүйгээр нөхцөл байдлууд бол биднээс хамаарахгүй бас гадны орчны нөлөөлөлт бол үүсэж байгаа шүү дээ. Бид нар Орос Украины асуудлыг бид бол тооцох боломж байсан. Бид итгэл бусад орнууд тооцох боломж. Энэтэй холбоотой бас нөхцөл байдлууд бол хүндэрсэн. Гэтэл бид нөгөө талдаа бид эрсдлийн асуудлуудыг бол бүх талдаа ингэж сангийн хамт судалгааны газар бид нар шинээр байгуулсан гадны орчны судалгаануудыг бол бид байнга хийж байна. Бид судалгаа сай хийж эрсдэлгүй бодлого явуулна. Төсөөм усыг бол батсан. За болдын жоохон сайд байлаа. За гүшин асуултанд дэмж хариулъя. 22 оны төсвийн гүйцэтгэлийн хувьд бол бид маш амжилттай жил болсон гэж хэлнэ. Бид өнгөрсөн жилийн давсан орлогыг мөнгөний бодлоготойгоо нийцүүлж үндсэн тэнцлээ сайжруулж гаргасан. За ингэснээр бид нар одоо сүүлийн 3 жил хөндөж чадаагүй тэтгэр цалингийнхаа өсөлтүүдийг энэ жил хийх боломж суурин тэнд тавигдсан гэсэн үг. Өөрөөр хэлбэл төсөв мөнгөний бодлого том макро зургаараа бол одоо эдийн засгийг тогтворжуулах ийм амжилттай макро одоо шийдлүүд зорилтондөө хүрч чадсан гэсэн үг. За цаашдаа бид одоо аль бол төсвийн одоо нэг төгрөг бүрийг хөрөнгө оруулалтын дээр ч тэр зардал дээр ч тэр гадаад зээлчлэнч дээр ч тэр одоо бүтээмжийн нэмэгдүүлэх тал дээр өөрөөр хэлбэл аль болох төсвөө тэлэлгүйгээр эдийн засгаа өсгөх За. Ингээд засгийн газрын 2020